Сайн байцгаана уу? Эрхэм сонсогчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаад та бүхэндээ Ренчингийн гамбо зохиолчийн зохиолыг хүргэхээр бэлтгэлээ. Өмнө нь манай сувагт Ренчингийн гамбо зохиолчийн найр өгүүлэлэг орж байсан. Харин энэ удаа та бүхэндээ зориулж тоорон булаг зохиолыг хүргэхээр бэлтгэлээ. Борзонгийн их говьд борц болчихлгүй амьд гарах хувь бас байдаг байна шүү. Мотоцикл минь арай ч унтарчхалгүй нэгэн хэмээн өндөр хаазан орлуулсаар худгийн дэргэд очингууд би дөрөөгөө ганц тэрэн арааг нь мулталж түлхүүрийг нь суух татан авлаа. Их говийн халуун наранд зам ахихгүй. Мотоциклтайгаа өдөржин нуцалдаж зовсон миний ам хатаж хэл хөшөлдөн хуурай болоод толгой эргэж нүдэрээ жилж байлаа. Дүүрэн үстэй худгийн онгоц руу толгойгоо дүрж сэрүүцмэр байсан боловч мал ундаалдаг болохоор нарэ гэж тэсв. Тэгээд ховоо татаж ам хамрааран ус садруулан ингэрлүүгэн асгаж цутхан амьсгаагаан давхацтал ус залиглаад үлдснийг нь толгой дээрээ хийчихлээ. Хайрхан минь. Хайруулын тавг шиг халуун говийн хөрсөн доороос ийм өмс шиг хүйтэн ус гардаг. Шүдам хагад ашиж толгой дагж янгинав. Нүд онгойж эргэн тойрноо харахтайган боллоо. Угаасаа би яаруу адгуу өвчтэй хүн л дээ. Заавал өнөөдөр номгон орох гэж зангийн мэдэхгүй мотоцикл унаж гардаг. Номгон сум ортол бас яагаачгүй. Мотоцикл гэдэг хэдийгээр амьгүй төмөрч гэсэн бас өөрийн ааш араншинтай байдгийг мэддэггүй мунхаг толгой л доо. Юунаас ч болсон юм карбюраторын зүү гацчихад өдөржин зовоодог байна. Байс хийгээд л гацаж унтарчаад байхаар нь сүүлдээ бүр хөдлөхгүй болгож тогтоогоод нэг хаазаар нэг араагаар явдаг болгож аваад энд орлуулсаар ирсэн минь аз. Эргэн тойрон хязгаар хэрхаггүй элсэн манхан уйлан үргэлжлэнэ. Худгаас нилээд зайтай газар гаднаа ганц тайлаг үйсэн жижиг бор гэр байв. Бор гэрийн гадаа нэг өвгөн зогсож над руу сарвчлана. Номгоноос наахан тоорын худаг гэж байгаа. Тоорынч аль эрт өмхөрч унаад алга болсон юм. Тэр тоорооныхон хойноос удахгүй явах нэг солиотой өвгөн байгаа. Өөр хүүхэд мал хунараасаа дайжаад хөгшөнтэйгөө хуйуулан худаг сахиж байгаа юм. Өвгөн ч амжиргаа сайтай, овоо хитэн 3 малтай, хүүхэд шуухтан цөмөл ажил төрөлтэй. Бүр компани эзэн хүүхдөөч бий. Арайч зам сахихтаа тулсан амьдралтай хоёр биш л дээ. Нэг л тийм ус сахих өвчтэй болчихсон өвгөн байгаа юм. Хөөхий залуудаан энэ тэрүүгээр их тэнэж явсан юм гинлээ. Лусын хорлол болчихсон юмдгүү да. Тэрнээс биш дажгүй л өвгөн шүү. Тэднийд цай уугаад яваарай гэж нэг нөхөр маань хэлсэн юм. Нөгөө солиотой өвгөн байх нь. За цай уугч яамай. Говийн шүн гинтэл нөмөрдөг. Энэ уугч. Энэ муу карбюраторал сайн засч аваад зам шуудардаг хэрэгэ гэж шийдлээ. Яагаад ч юм мотоциклын услах гэж байгаа юм шиг худгийн дэргэд авчран амсрын харшлагынхын том хүрэн чулууг түшүүлэн зогсоогоод карбюратораа задлаа. Хайрхан минь дээ. Карбюраторынхаа зүг арайхийн байрлуулж пүршийг нь тогтоогоод таглааг нь эргдэх гэтэл ганц мулт үсэрж орхидог байна. Пүрш нь худагны амсар дээр зүүн бараа сүрэггүй. Худаг руу унсан бололтой. Энэ дэлхий дээр л алга байлаа. Борзонгийн их говьд намайг хатааж алаагүй унаа минь. Одоо миний хэрэг гүйцэв гэсэн шиг ёстой нэг хявгаллаа да. Солиотой өвгөний төлөө очиж тайлгийг нь гуйхаас жонжуулаад байхад л номгон орчихтойгоо байна гэж бодлоо. Ингэний өтгөн сүүтэй дотроос хөөсөн аахтай сайхан цай ууж суулаа. Та гэрээ худгаас ямар хол барьсан юм бэ? Энэ худагаас чинь зөвхөн хүм мал хоёр ундаалдаггүй юм шүү дээ. Борзонгийн говийн энэ хавийн ан амтэн ч үгээр ирж ундаалдаг юм. Усны үнрээр зүтгээд л ирэн шүү дээ. Тэгэхдээ нэг навсгаар гэр худгийн хажууд байвал айлгаж үргэж магадгүй гэдэл. Чи харин бүтэлгүүтэж байж зэрлэг онгон ан амтны ундаалдаг аршаан ус руу бензин тостой муухай төмөр хийчихлээ байна. Маргааш өглөө босоход онгоцод ундраагүй байвал ан амтан сэжиглээд уугаагүй гэсэн үг. Тэгсэн байвал зайлхаас өөр зам үгүй. Маний гант итгэж тэжээдэг ганц аршаан юм шүү дээ гэж өвгөн хэллээ.
Нээрэл солиотой яхаар зожиг өвгүй юм. Нүдэнд торхгүй шахам 100 унахсны төлөө лайд нь барина гэдэг чи гайгүй хэвтнэ гэж би бодлоо. Одоо орой болж байна. Манай говьд чинь гэнэт харанхуй болдог юм. Хавирган сартай байгааг чи хэлэхүү төөрвөл сүйд болно. Манай номгоноос ховор төмөр олсон гинөө. Айгуулын хүүхдүүдэд суваа 6-аар давхилдаад байдаг болсон. Өчигдөр хоошлонлээ. Маргааш өглөө буцах байх. Тэднийг буцахаар машин дээр нь унаагаа тавиад явбал дахиж явдал болохгүй аштай юу. Тэрнээс ч тайлаг байна л да гэдэг байна. Өдөржингөө эрүү шүүлтэнд хонгор разраг болж зовсон амтэн шиг мотоцикл дээр явсан болоод 2 гар 70 мөрөөр хөшөж өвдөн. Өвгөн борц хөшөглөж хоол хийлээ. Тэмээний борцны эрхий хурууны өндгөн чиний өөх тосрон хөөж хүмүүлтэй шүлний арааны шүлс асгаруулсан үнрийг гэр дүүрхээр би их өсснөө мэдлээ. Харган чигсэн зуухандаа багтаж ядах мэт асах галын улаан шаргалдвал хатингар туранхай өвгний олон үрчлээтэй нүрийг долоочих гээд байгаа юм шиг цоролзон нэг гэрэлтүүлж нэг сүйтртүүлэх ажээ. Хөөхий дөө солиотой ч биш юм а. Надтай ханиндаа хуучилж хонноо гэд баяртай л байна да. Эзгүй энэ борцонгийн говьд тэр болгон баярлах юм байдаг ч юм уу гэж бодоод би үүргэвчэндээ авч явсан ганц шилийн маань гаргаж барьлаа. Өвөө минь би энэ нэг хүртэг хувь дутуу хүн. Та өөрөө л эсвэл дараа үеийн өвгөнтэйг хувааж хуучилно уу? Яалаа гэж хүү минь. Хүүгийн аяны хишгийг хүртэлгүй яах вэ? Баярлалаа гэж хэлэхдээ үгүй гэж худлаа нэрлэгсэн ч үгүй нүд нь гялалзан сэргэж доош үндсэн зовхон сөхөгдөөд явчих шиг болов. Хоолч боллоо. Би ч сайхан хоолойг ёстой нэг цохиж өглөө. Өвгөн шилтэн ямаа задалж энэ муу хар авдарт яаж байв гэмээр 2 хөөрхөн жижиг мөнгөн аяганд хийж нэгийг нь надад бариад өөрөн 3-таа сэржим өргөснөн залуудаач хүртжилээ явлаа. Сайхан идээлтэй. Саваа мэдэхгүй ус шиг залгибал бас яаж ч чадан да. Яг л амаа мэдэхгүй догшин эмнэг гэсэн үг. Гэж хэлснэн нүдэн анин амтлах мэт удаанаар шимэж уугаад гансан асаадаг байна. Удсан ч үгүй ясны хөлс гарч байгаа бололтой. Духан чихэрч харагдав. Чи тэгээд үлгэр туйл цуглуулдаг хүн юм бидтэй. Манай энүүгээр чинь бор хээрийн хүүхдүүдгээд арьс ширэл цуглуулсан ганц нэг хүн явдаг юм. Үлгэр цуглуулсан хүн гэж дуулдаагүй. Өвгөн ах нь зөнөг тэнэг болоод үлгэр оюнсог тогтоосон юм алга. За да. Залуудаа ч мэддэг байсангүй. Яах вэ? Зүгээр суухаар зүлгэж суу гэдэг юм. Би өөрийнхөө залууд будилж явснаа яри. Яагаад ингэж солиот нэр автлан худаг сахиж байгаагаан чамд ярьж өгье. Дими юм санагдвал хүү минь унтаад өгөөрэй. Өвөө нь унтахгүй. Худагт амтан эрхийг үүрээр харна. Элбэг ундрахтай болохоороо гүйхэн буянтай худгалдаа дээр үед амны задгаа австай булаг ганц тоороо ургасан байсан юм билээ. Замын улсан мөргөж шүтэж хадаг яндар тавиад байхлаар нь шашинтай тэмцэж байна гэдэг тооройг нь цавчиж унгаад булгийг нь дарчихсан юм гэсэн. Би ширгсэн тэр булгийг ухаж худаг гаргасан ухаантай. Улс тооройн худаг гэдэг юм. Би бол тооройн булгал гэмээр байгаа юм да. За нэр чи яах вэ гэж хэлснэн лаа асааж тухлан суув. Арх үзээд өвгний нүд сэргсэн шиг энэ үгийг дуулаад миний нүдэж сэрглээ. Би өвг нь эрдэн далайн хүн. Дундгуувын гэсэн үг. Дээр үед чин ганц л өмнө говь аймаг гэж байлаа л да. Тэгээд ч тэр юм уу би өмнө говийн хүн юм аа. Бүр номгон сумын хүн л дээ. Залуудаан бас чиг яах вэ? Гайгүй ир явлаа. Өвгөн бүхэн бяртаа явснаа, чагван зүбүүхэн царайлаг явснаа ярьдаг үсттэй. Тэгэхдээ бас учир бий. Одоо зам сахиж солио өвчтэй гэгдэн хэвтэж байгаа минь ч учиртай. Өвөө нь залуудаан нүгэл хийсэн хүн. Тэгээд одоо өвгөрсөн хойноо ухаан ормор болж, бас цагч тавируу сайхан болж, буян хийх гэж ангасан амтан ундаалж нүглэн нэмгэлэх гэж ядаж яваа минь л энэ дээ. Чамд яри. Дотор онгоох чи билүү?
гэж хэлээд нэг л гашуунаар мушаамар болсноо харган хуглан галдаа хийв. 51 оны намар оройхон Сүлэн хээрийн отродоос цэргээс халагдлаа. Намар сэрүү орж байхад нутгаа яаж явах вэ? Улаанбаатарт өвлжөөд ажил хийж хідэн цаас олоод өөрийгөө хувцаслаж ээж дүү хоёртоо дээлийн өнгө тэр үед шөвгөр хар гэдэг байсан цагаан ултай гутал авч эр хүн шиг харъя гэж шийдлээ. Тэгсэн надад олддог ажил хотод алгаа. Хамбинэд энэ тэр дорно гэхээр мэрэгжилгүй. Мэрэгжил олж авна гэхээр хагас жилээс наашгүй ном үзэж үндсэн ажилчин болоодох бол дараа нь намайг нутаг тавина гэж гонждоо. Би ч уг нь машин техникт хорхоотой. Хөөрхий ээж дүү хоёроо хот оруулаад ирнэ гэхлээр малаа өрөх болно. Малаан өрнө гэдэг чинь аж амьдралаа сан салнаа л гэсэн үг. Тэгээд яаж ч тэгж настай болсон эхийгэн хотын захын борчуулын хороодлолд авчирч хар цай хатсан гамбир хоёр дээр хатаах билээ. Гайхаад хотын гудмаар төөрсөн ботох шиг тэнэж явтал цэргээс хамт халагдсан айтгар хуйгаа гэдэг нөхөр маань тааралдлаа. Харахад сачин багч гисэн санаа чинж үерэлтэй. Арга залтай амин аваад л явна. Хэрэг нь гарвал хэнийг ч галт хийчих хүн. Цэргийн алба гэдэг чинь хүний чанарыг таниулдаг алба л да. Бид 5 жил алба хаасан улс байхгүй юу? Хоёулаа ерөөсөө зүүн хараа явъя. Хараагийн шоронд харуул манай хий хүн авч байгааг нь цалин мөнгө сайтай. Нэг жил албаны хувцас өмсөж хэдэн төгрөг хурааж аваад л 2 додгор амтэн нутгийн зүг гараад өгье гэж нөгөө айтгар хуйгаа хэллээ. Хараан ч ойрхон л нутаг юм. Харин хуйгааг дагаж шоронгийн хуйг болоход нэгэн цагт мань хүнд ашиг гарвал намайган шоронд түлхээд оруулчаад хураасан хэдэн төгрөгийг минь өөрөө аваад нутаг явчихад чадах л хүндээ гэж жаахан айгаад байлаа. Гэт яах вэ? Хамт алба хаасан оны хангарууд хойно арай чи тэгж намайган хүний газар алахгүй биз гэж найдаад хараад ирлээ. Ирсэн чинь шоронд ажиллах ямар ч хүсэл төрсөнгүй. Эсперт завод гэж Улаанбаатарт ч бараг хараагүй 3 давхар гой улаан тоосхон байшинтай том уйлдүр байх юм. Энд л орё гэж шийдлээ. Нөгөө л мэрэгжил. Манай нутагт ингэний ундаал нэрхээс эсперт энтер гэж мэдэх биш. Намайг уурын 100-тай галчаар авлаа. Хүн хүч дутагдаад байна. Одоохондоо галч хийж ажилд ямар болохоо харуул. Тэгж байгаад болноо. Залуу хүн байна гэж Пинту галимгаан байн илбсэн дарга хэллээ. Боловсон хүчин байсан юм билээ л дээ. Ингээд хуйга хуйг болж би галч болвоо. Уурын зуухны галчийн ажлыг хүмүүс хамгийн ядарсан хин хийдэг тамийн ажил гэж боддөг юм. Тийм биш шүү дээ. Хүн харахад нүүрсний үнс тоос падан хар юм явдаг атлаа. Бас тэгээд түлхүүрсэн хүүхэлдэй шиг өдөр шөнөгүй л нүүрс хүрцтэд байдаг ч юм биш. Шүн дунд хүртэл 100-аа сайн галалж халаач хаад хаалтан тохируулчих бол дулаанаа нэг хэсэгтэй барина. Тэгээд үүрээр дахиад сайхан халсан 100-д өнгөнтөл татаад л тараасан цог цэвцээж улайгаад хөхтөл маналзаж нөгөө хянуунд гардаг ган төмөр хайлуулж байгаа юм шиг л санагддаг байж билээ. Ер нь ч би хар багаасан ажилд нухлуулж тэмээ тэгнэхээс авахуулаад гэртээ эр хүн явсан юм чинь гайгүй л дээ. Ажлыг хийж бардаг. Сайн хийвэл дахиж мөнгөнөж өөрийгөө зовоохгүй гэдгийг тунчиг багасаа л ойлгосон толгой л доо. Цалин хөлсөн яах вэ? Ямар ч л байсан комбинатад курс сууж дараа нь дагалдан байснаас хол дээр бас нормын сүү ууж ажлын хувцас авна. Гутал гихтэл Орос бахаал салтай хүрдэг түрүүтэй усны гутал өгнө. Усны гутлыг нь ч сахлын древингийн загасчин орсуудад зарж орхино. Бид үеийн 3 залуу ногоон ор тавьсан өмгөр өрөөнд сууна. Цөмөрөө л эспертийн үйлдвэрт ажилдаг залуучууд сайхан байлаа да. Хонь 5 төгрөг, цалин 250 төгрөг тэгээд боддоо. Өвгөнд өөрийнхөө аяхтай архийг барьлаа. Өвгөн маань энэ хүүнэрэн амсдаггүй юм болов? Эсвэл нэрэлхэж байгаа юм болов?
гэсэн шиг над руу сүрхий харснаа авлаа. Тэгээд түрүү чихшгээ бас л их удаанаар шимж уугаад шүдгүү амаан алгааран таглан арчснаа. Цай бургасч хуудаа. Шин цай чанья гэлээ. Хэрэггүй юу? Би чи нэмээтэйгээ өссөн хүн. Яг л манай эмээгийн цай байна гэж би хэлээд өөрөн аяглав. Уурын зуухны галч чинь 24 ажиллаад 48 цаг хамарна. Зав ихтэй, мөнгө ихтэй. Дэрэгдээс хэлэх хөнгүй залуу хүн чинь хэцүү дээ. Тэр цагт юм задгай байсан болохоор манай тэнд спирт гэж ус цас шиг элбэг. Айл бүхэнд л байна. Адгийн ядуу айл гихтэл авдрандаа дор хаяж ганцлон хуурай юмтай. Үйлдвэрээс хулгайлдагч юм биш. Үйлдвэр маань спиртийн усны цэстрээр хот руу зөөнө. Үйлдвэрээс гарсан километр шахам урт хоолойгоор спирт гүйж хашаанаас гараад худгайх шиг бүдүүн хар хаймар хоолойгоор цэстэртэй хийн. Дүүрэнгүүд нь хашгирч орилж крантаа хаалгахад хоолойд нь бардаагаар 10 литр спирт үлддэг юм чинь. Тэрнийг саахтал гүйцээ. Нөгөө муу атгар хуйгаа спирт гуйж ирнэ. Ганц лонхын мөгөөд л явуулна. Тэгсэн сүулт мэдхнээ золигч нь цаанаа том савнд юулж хадгалаад байсан юм байгаа юм да. Нутагт очиж хоримлахтаа хэрэглэнэ гинэ. Эхнэрэн олоогүй хэвтэж энэ дарих бэлдэж байдаг байна шүү. Сүүлдээ бид өнөөхөөс жаахан хүртдэг боллоо. Хийх юмгүй. Амралтын өдөр бол зугаатай юм шиг санагдахыг яана. Тэгээд л аж ахуйн хөлөө, заводын хөлөө хоёрыг чинь халамцуу залуучууд нэжигнүүлж гарна. Нэгнийхээ толгойг хаг цогчхоод явж өгсөн ч хүн бий. Тэгж явсаар байгаад Цэсматайгаа танилцдаг юм аа. Нэг концерт аж ахуйн хөлөөт үзсэн юм. Тэгсэн шагаагаан хөрсөн уртад цэнхэр торгон дээлтэй. Намхавтар цагаан хүүхэн гарч ирээд л концерт хөтөллөө. Сайхан амт юм да. Нэг их хөөрхөн гихгүй ч цаанаа л нэг сэтгэл татсан инхри ялдамхан амтан байв. Өмнө нь яагаад анзаараагүй юм бол хэм мэдлээ. Нэрийг нь Цэсма гэж зарлаж байна. Нөгөө хотод тэнэж явахдаа нэг удаа орж утсан төв чаатрын гоё хүүхнүүдээс ч дутах юм үнэндээ алга. Харин газар халтай шүү. Хайртайгаа мэдэж яваарэ гэж ирээд л дуулах юм. Би ч нүүрсний үнсэнд дарагдсан мó галч гэдгээ мэдэхгүй тэр хүүхэнтэй танилцахаар шийдлээ. Аж ахуйн орлогч дарган эхнэрийн дүү гин. Хүүхдийн цэцэрлэгт багшаар ажилдаг гин. Аймагт ажиллаж байгаад шилжиж ирээд удаагүй гин. Цаанаа юутай юм гэхээс наанан нөхөр мөхөр харагдаагүй энэ төр гэж хүн бүхний талаар мэдээ цуглуулж явдаг хуйгаа маань л тэр дор надад ярьж өглөө. Шоронгийн хуйг биш. Манай тосгоны хүүхнүүдийн хуйг шиг хачин нөхөр шүү. Би жаахан нуруу намдаад байгаа юм. Тэрнээс биш дэгээдэд л унгаж орхино л доо гэж авч байна. Их санаатайгаар бид хоёр аргагүй л нэг оны хандарууд юм да. Маргааш өглөө нэртлэн босч байдгаараа гоёж аваад өглөөд дандан оройтож босоод сандарч байдаг хөршийнхөн охиныг хөтлөөд цэцэрлэг рүү хараалгалаа. Тэр цагаас хойш би олон дээгүүр явхаа болж цэцэрлэг хаваар л эргэлддэг боллоо. Цэсмадан учиргүй хайртай боллоо. Хүний хувь тавилан гэж хачин шүү. Хараа голын хөвөнөөс ургасан цэцэг шиг тэр сайхан амтэн надад хайртай болсон юм да. Өнөө намайг хатингаар хар өвгөн болчихоод ингэж ярихад үнэмшгүй байж болно. Тэр үед залуу зандан шахсан бислэг шиг твкэр цагаан залуу явхад минь сонссон хүн эргэлзэж байсан юм шүү. Хамгийн гол нь галч хүн сайхан хүүхэнтэй байж болдоггүй юм шиг хүмүүс боддог байсан болов уу да. Цэсма минь надад сайн боллоо. Залуунаас хийморлог байдаг хойно. Нэг өрөөнд байдаг хоёр залуугаан заримдаа хөөж явуулчихаад бид хоёр ёстой л хайрыг хан жаргалд мансуурна да. Нэг удаа тэгэж хамт байхдаа Цэсма би нэг л эргэлзээд байх юм. Өчнөө сайхан улс байхад чи нэг муу уурын зуухны галчтай ингэж хэвтэх гэж. Алтан погоон гялалзуулсан сайхан дарга нар ч чамд санаатай байдаг шүү дээ гэж хэллээ. Тэгэхэд Цэсма минь тэнэг галч минь дээ. Тэр богооны чинь гэртээ ирээд л хувцастайгаа тайлдаг юм. Чиний ханхар цээж чирэг булчин хинч тайлахгүй шүү дээ. Хамгийн гол нь чи минь сайхан сэтгэлтэй. Галч яах вэ? Өнөөдрийн л ажил. Маргааш чи засварчин ч юм уу цэхийн мастер болно.
Эгч намайг урлагийн сургуульд яв гэдэг юм. Би чамайхан дагаад мал хариулсан ч жаргалтай байна да гэж үлээ. Тэгвэл юугаа хүлээдэг юм? Хуйлаан суучих юм. Яарад яах вэ? Хин хинээ судлаж таних хэрэгтэй. Тэгээд үнэхээр хайртай байна уу үгүй юу гэдгийг мэдэх хэрэгтэй. Тэгээд ч одоохондоо бид хоёрт ор хорон ooч хаягалга гэж таг мухарлаа. Бид хоёр хөлөөвөр гүйлдэж, бүжигээр гэж, кино үзэж, алин ч байхгүй бол лекцэнд хүртэл суудаг байв. 51 оны хараагийн аж ахуй, спирт завуудын төвчин юмтай, хөгжил дэвшилтэй газар байсан юм шүү. Намайг засварчны дагалдан болгоно гэж боловсон хүчний нөгөө пинтүү халимагт хэлсэн удаатай. Би ч их хөөрлөө. Засч сурнаа гэдэг шиг эзэмшиж сурна гэсэн үг шүү дээ. Завуудын дарга 7 хоногтоо доор хаяж нэг удаа үйлдвэрэн иргэдэг. Уурын зуухаарч орж ирдэг хүн байлаа. Манайхаар орж ирээд л манай үйлдвэрийн хамгийн халуун цэгийнхэн манай зүрх шүү дээ. Танайхал зогсвол уур дулаанчгүй, гэрэл цагилгаанчгүй болно. Үйлдвэр зогсно гэж биднийг зоригжуулна. Эхлээд намайг тоодоггүй байлаа. Тэгснээ хүн амтан сайн хэлсэн юм байлгүй, тоож дуурах боллоо. Удсан ч үгүй ээлжийнхэн ахлагч боллоо. Цалин 25 төгрөгөөр нэмэгдэж, ээлжинд хамт гардаг дүлийн өвгнийхөө дарга болж байгаа ухаантай. Хөөрхий. Хүн гэдэг чинь албан тушаалд дуртай амьтан шүү дээ. Нэрлэхэд наанаа л хэлдэггүй болохоос цаанаа бол ихэнх нь дуртай. Дэвссэн хүний царай зүс ч өөр болно. Дарга болохоро хиймэл зассан төлөв царай гаргаж үгэн албаар зөөж ээрэн явдал удаа хам болж инээдтэй юу ч болж байсан инээхгүй байж чадна. Дээд тушаалтны өмнө бол хайлсан тугалгалдаа. Эхнэртэй ч тийм сайн байхгүй дээ. Заримдаа бүр инээд хүрмээр. Манай төв дээр байх хоригдлуудаас нүүрс буулгаж хураалга гар 4 хүн ирүүлэхтэл нэгээр нь ахлуулчихсан бол тэр ажил хийхгүй шүү дээ. Нүүрсэн дээр гарч хэвтчихээд улаан тамхи баагуулж наадгурван улгаачуудаа түргэн хөдлөөрэ. Сайхан мэдээрээ гэдэл загнаж байх жишээтэй. Ер нь цаагаараа цөмөрөө л дарга болохын өвчин тусчаад байсан цаг юм да. Нэг өдөр хороомон гутал нь шажигнадаг. Суран бүсэн ч шажигнадаг, өөрөө ч бас шажигнадаг болов уу гэмээр цоо шинхэн дэслэгч орж ирлээ. Боловсон хүчний пинтүү халимагтай дарга дагажээ. Төлөөлөгчөө манай даргын хэлдгээр халуун цэгийнхэн ээлжийн ахлагчийн ширчин гэдэг юм. Говийн хүн зэргийн алба хаасан гэж танилцууллаа. Нөхөр минь чи улсын өмч хайрлаа шүү. Нүүрс бол харалт. Хамаагүй шатааж өргөдүүлбэл 5 дугаар тогтоол гэж мэднэ биз гэж нөгөө хамаг юм шажигнсан дэслэгч маань хэлж байна. Тэр үед улсын өмч хамгаалах тухай 5 дугаар тогтоол гэж гарсан. Олон хүнийг тэр тогтоолын дагуу шоронд хийж цааш нь харуулсан цаг л да. 100 хаан халаахаа бид мэдий. Зуурдаар хаягдвал та мэдэрээ гэж тавьчихлаа. Яасан илүү хөхтэй саа гэвэ гэж дургу хөрсөн гэж ихтэйхэн. Нөгөө дэслэгч юм хэлсэнгөө гараад явчихлаа. Тэрнээс хойш юмч болсонгүй. За даргаыг нэг ороод ирэхээр нь ганц өрөөгүй. Эхнэр авах гэж байгаа гэдэл хэлж оргисон чи яадаг юм гэж Батнууд шийдлээ. Айж ичээд байх чи юу айх вэ? Нэг өдөр даргын ажил бүтэл муутай байсан юм байлгүй. Хүрлээсэн хар царайтан амттай орж ирснээ. За эднийг чи яах вэ? Ширчингийн ээлж үү гэчгээд гараад явчихлаа. Би ам чангааж чадсангүй. Дараагийн 2-3 ээлжинд ч манайхаар орж ирсэнгүй. Би чихэрэндээ 100-ныхаа орчим зад шүүрдээд л үнсийн хүртэл учир замбраатайхан асгаж овоолоод даргыг хүлээгээд байлаа. Тэгтэлж ороод ирлээ. Танай дандаа хог буугаад байна гэсэн яаж байна? Яах вэ болж л байна. Аж ахуйн гаражнаас засварт орсон моторын хаягдал тос авчираад нунтаг нүүрстэйг зуураад хөлдөөчихдөг юм. Тэгж аргал шиг бөөрөнгийн юм болгоод л их сайн байна. Манай инженерүүдийн санаанд ороогүй юм байна. Дарга надад хүсэлт байна. Надад нэг байр өрөө өгөөч. Манай ширчин чинь эхнэр авах гэж байгаа юм гэж инженер хажуунаас дэмжлээ. Өө тийм үү. Их сайн байна. Байрыг чинь би даа. Харин чи бас засварчин болъё гээд байгаа гэлөө. Тэгвэл надад бас хүсэл байна. Чи энэ өвлийг эндэн дөнгөчих. Ахтар хүйтэн үйл болох юмстай. Бас хажуугаар нь энэ нүүрсний байж байгааг чи энэ өвөл 100 хаан аваад гармаар байна. Миний баярлсан гэж жигтээх.
100 чаваад гарч чадалгүй дээ. Хэрэгцээ гарвал ээлж мэлжиж гэхгүй. Харин Цэсмаагаан гэргий болгон амьдрах байр л чухал да. Би хичээлгүй яах вэ? Харин ингээд байртай болдог юм бол ээж дүүгэн аваад ирэхээс. Хараа нутагч нь хүммалын жаргалын орон болохоор тэд минь амьдарч чадна да гэж бодхоос хөл хөнгөрч хүүхэд шиг баярлав. Би ч сайхан мэдээгийн бушуухан дуулах гэж Цэсмаа руугаан хараалаа. Үүж өтсөн чин Цэсмаа маань полтойгон нөмөрчихсөн. Бас нэг нилээн удаан зогссон болтой даарчихсан. Нөгөө төлөөлөгчөөр ирсэн дэслэгч залуутай уулзаад зогсож байх юм. Дэслэгч дэгжин гэж жигтэйхэн. Саарал каракул захтай хар болтойтой, цасан цагаан ороолттой, хот газрын ганган залуу юм аа. Яарсандаа болоод ажил дээрээсээ шууд гүйж өтсөн миний үнс тоостой хөвөнтэй өмд цамс, 2 шагаан дээр нь савхин гутлын түрээгээр нөхөөс тавьсан угаасан хэлбэр галбар муутай памбагар цагаан байснаа. Памбагар хар болсон эсхий гуталтай би гэдэг хүн тэр ганган дэслэгчийн дэргэд өрөвдмөр юм харагдаад. Дэслэгч над руу хялмхийн харснаа яваад өглөө. Энэ юу хийж яваа юм? Намжилв. Яв, чи байтлаа намайг хардах нь уу? Энэ наримгар юмтай хардах гэж юу? Наримгар гинэ. Намжил чинь төв сургууль төгсөөд ирсэн хүн шүү. Эндээс л миний амьдрал оргон горон иргсэн юм да. Би гэдэг хүн хараагийн гол дунд сэлүүрэн алдсан зав шиг болох нь тэр. Мэдээ ядрахч хаа баах вэ? Өвгөн минь л битгий согтоод очоосой гэж бодож суулаа. Цэсмаа бит хоёрын явдал хിവэрэн байх. Тэр үед манай төв дээр 12 айлын сууц барьж байсан юм. 2 айл суудаг 6 хөөхөн байшин. Эдний нэгийг л дарга өгөх байх гэж гордно. Тэр барьж байгаа байшингуудыг би байн очиж харна. Заримдаа Цэсмаатайгаан хуйлаан очдог байлаа. Бид хоёр очих болгондоо энд нь ийм юм тавина, тэнд нь тийм юм хийн. Энэ өрөөнд нь ороон тавиад, араар нь бугсогоо хатгаж 2 гоёгээчин арвч хийж зөөнө гэж Цэсмаа ярьдаг байлаа. Би говийн хүн болохоор модны ажилтан муу. Мужааны газар очиж банз харуулдаж хийсэн юм хумнаас нь будна. Дараа нь гэртэн юм хийх санаатай углуургаж аз чадгүй өөрөө зангидаж сурах гээд байгаа ухаантай л та. Тэр үед цэргийн дарга байгаад Японы тагнуул гэж хоронд орсон өвгөн мужаан бизиагой модны ширхэгнээс ахгуулаад юмны захыг надад зааж өгсөн дөө. Ажилдаач бараг амралтгүй зүтгэдэг боллоо. Бүтэлгүй юмнууд ус үзэлгүй галлаж байж тоогоо хаалцахгүй байгаа. Гал тасалж ажиллаа хийж явж байгаад хамаг юм хаг hulдчихвээ гэж санаа зовж амарч байсан ч 100 заавал эргэдэг байлаа. Даргад ам гарч 100 аваад гарнаа гэсэн үгэндээ хүрэх гэж л яваа минь. Тэгж унтаж амрахч завгүй. Хайртай бүсгүйтэйгэн уулзах ч завгүй хэнхиглэж явх хооронд Цэсмаа минь өөр боллоо. Цэсмаа минь тийм гэхээр ч юм гаргаагүй л дээ. Гэхдээ л би нэг юм болоод байгааг зөнгөөрөө мэдсэн юм. Намайг юм ярьж байхад уулын толгой хараад юу болж байгааг нь мэддэхгүй гөлөөчхөн. Дараа нь мэдэхнэ чи энд ингэж зэвэрч болохгүй. Төв чаатрын дуучин болж Монгол даяар мандах ёстой. Тэр уурын зуухны үнс зөөсөн мааныг имийг бас олвоо. Орчлонгийн олон аавын хүү дотроос тэрнээс дээр юм олдоолгүй дээ. Чи юу ч мэдэхгүй юу ч үзээгүй байна да гэж цаанаас нь толгойг нь эргүүлээд байсан юм билээ л дээ. Хөөр химэн. Миний суудаг нөгөө өмгөр өрөөнд ирж хайр сэтгэлэн ирээдүйн амьдралаа ярилцаж суух нь битгийх л хөл тавихаан байлаа. Хүн харчихвал юу гэж бодох юм. Чи зүгээр байх биш. Хүүхдтэй болчихно гэж элдв шалтак тоочоод ирэх юм бэ. Би ч нэг л тааруу юм бодох боллоо. Нэг өдөр дэлгүүрт ороод гарч явсан чинь чи битгий хүүхэд уруу дутаад байгаарай. Иргэжил урлагийн сургуульд явах хүүхэд шүү гэж эгчин загнав. Би яасан юм бэ? Хүүгэтэр яагаачгүй юу? Би хэлсэн шүү. Тэр байж байгааг нь гэж загнав. Нэг бүдрэхэд 7 бүдэрнэ гэдэг үсттэй. Нээрэл нэг л өдөр дуулсан чинь нөгөө шинэ байшингууд чинь эзнэн олжээ. Надад хинч юу ч хэлсэнгүй.
Боловсон хүчний пентүү халимгаас очиж асуулаа. Мэдэх юм алга. Харин намайг гайхсан бол та хараад байх юм. Цэсма дээрээ гүйж очлоо. Өгөхгүй нь л дээ. Дарга нар л орно биз. Хизээ жирийн хүнд өгч байсан юм. Хуйлаа яах вэ? Яах вэ? Амьдрах арга алга байна шүү дээ. Чи надад хайртай юу? Хайртай л та. Гэхдээ ганцхан хайраар яаж амьдрах юм бэ? Орох орон, түлэх түлээ, идэх хоол, өмсөх хувцас гэд амьдрал чинь өөрөө их юм шаардсан шүү дээ гэдэг байна. Цэсмагийн минь үг биш гэдгийг би ч мэдчихэл байлаа. Тийм үү. Чи тийм зөвлөгтэй болоо юу? Хэрв хөрөнгөтэй хүн хэрэгтэй байгаа юм бол хөх билүүтийн шушмаа хужаатай суугаач гэж хэлчихэд би гарлаа. Маргааш өглөө дарга дээр орлоо. Хүн хүлээж авдаггүй өдөр гэж хэлээд үүднийх нь хүүхэн оруулдаггүй. Дарга чинь ямар хүүхэн биш. Хүлээж авдаггүй өдөр гэж юу яриад байгаа юм бэ гэж хэлээд орхисон чинь балиар заваа юм доромжллоо бүдүүлэг инээ тэрэ гэж нөгөө бодмол хүүхэн чинь орилоод дарга руугаан өөрөнгүйгээд орчихлоо. Араас нь орчихлоо. Дарга тэр хүүхнийг тэрчгсэн үнсэж аргадаж байх юм. Намайг ороод очихлоор цочсон гэж. Чи юу гэд хүн доромжлоод байгаа юм? Дарга. Нөгөө байшингууд чинь эзэнтэй болчихсон гин. Дарга нар л орох юм гин. Чи бас өөрийгөө ээлжийн дарга гэдээ барьцаж байгаа юм уу? Чи ер нь хачин хүн. Бусад ээлжийнхэнтэй хүртэл даргархаад хэрүүлөдөж явдаг гэсэн. Чамд энэ байрнаас өгнө гэж ер нь хэн хэлсэн юм бэ? Үгүй би дандаа би гэсэн яасан хачин амтан бэ? Гар. Ажил хийх дургу бол бүр цаашаа тонлоор гэж хов. Би арай хийж барьлаа. Намайг хүлээж суугаа ээжигээ бодоод л би юм барьсан да. Айхтар өвлөөд авчхаад ингэж байгаа юм биз дээ. Юунд худлаа хэлвэ гэж бодхоос аяндаа нулимс гарч билээ. 14хэн насандаа аймаг орох жиншид анх дагаж явахтаа тэмээний тэн даахгүй ингэж нэг их уйлж байсан санагддаг юм. Гараад явж байтал нөгөө атгар хуйгаа таарав. Алив арх байна уу гэсэн чинь байхгүй л дээ. Өчигдөр хүн ирээд би чиний ээлжин дээр очие гэж бодоод л байлаа. Айлаас олоод ир гэлээ. Хуйгаа гараад хагас шил юм авч ирлээ. Бүтэн болгож өгөх юм биш үү гэж байн өглээд байхаар нь чим үү шунлын хуулц дугуй багач юун арх бүтэн болгох. Би өөрөө хугас болцоход явж байна гэж уцаарлаа. Ямар ч юм болж байсан дандаа худлаа нэмсгэлж байдаг хүн байдаг. Тийм хүний дотор нь могой шиг ирээн санаа нь могоон хэл шиг хортой байдаг юм да. Буйгаа маань тийм айхтар хүн байлаа да. За болж үз. Чиний хугасыг навсаа намжлал аваад явчихсан шүү дээ. Тэрүүгээр явдаг юм. Бурхангүй газар бум галзуурна гэж манай хараатал сайхан хүүхэн юм байх та. Тийм хүүхэн зөндөө л байна. Харин навшаанд тэгж дарлуулж болохгүй. Хариугаа заавал авах хэрэгтэй. Гэдэл зөндөө олон юм ярьлаа. Нэг мэдсэн Цэсмагийнхаас эгчт нь хөөгдөөд гарч байна. Нөгөө хуйгаа чинь дахиад бүр бүтэн шил спирт гаргаж ирсэн залхилдоо. Цэсма гэртээ алга байлаа. Төлөөлөгчийн рүү очиж яваад ухаан жаахан сэргэж цонхон доор нь очвол дулаалсан давхар цонхон цаанаас юу л дуулдах вүлээ. Цонхон харанхуй болгоор юу ч харагдахгүй юм. Би үүднийх нь пингийн хаалгыг хөшөөд онгойлгочихлоо. Тэгсэн байшингийнхаа үдийг дотроос нь бас төвччихжээ. Цэсма гараад ир гэж хашгирлаа. Чимээ байдаггүй. Навшаа намжил чи гараад ир. Буугаан аваад гараад ир гэж хашгираад л өшөглөөдөл байлаа. Ядахнаа үүд нь бариулгүй юм. Хаалгаан дулаалж хатсан эсгийний татхад гарт бөөнөөрөө урагдаж орж ирээд байна. Нэлээд байснаа өв донгойж өвдгөө хүрсэн хар сатин богн өмдтэй намжил гар буу барьчихсан зогсно. Цэсма дээлэн өмссөн хэрнээ ноосон өмдгүй нүцгэн шилбэрэн гутлаан өмсчихж. Энэ чиний юу юм гэж намжлыг асуухад юу ч биш гэж Цэсма хариулдаг байна шүү. Миний уур хурч ухас хийтэл намжил ирүүл юм болохоор өрсөд гар бугараа улаан нүүрэн дундуур минь дэлсээд авдаг байна шүү. Газар унсан хойно минь холхимдог өмссөн хороомон гутлаараа өшгөллөө. Тэгтэл болоочтэй хүн аллаа гэж Цэсма хашгирав. Намайг арай хин өндийж иртэл дахиад л цогж унаглаа. Цэсма намжлаас зуураад авлаа. Чи яасан муухай амтан бэ? Чи яаж байгаа юм бэ? Тэгж ярил би ширчэнд хайртай. Чил ширчинг Японы тагнуул болгож буудуулна гэж занхаар чинь арга буюу чиний аяыг дагсан юм.
Одоо чи бит хоёр хуйлангийн тэр Япон Америкийн тагнуул болгоодох гэж хашгирч байсныг санаж байна. Намжил Цэсмаг түлхэж унахчхаад гар бууныхаа бөксөөр толгоор өмнө зохиод л унахчихлаа. Уучлаарай ширчин минь. Би л буруутай. Надаас л болж байгаа юм. Би чамдаа л хайртай. Энэ муухай амтан толгой эргүүлээд бас чамайг занаж зүхэд байхаар нь л намжил хүнийг хайрладаггүй. Яасан муухай хүн бэ? Намайг ангөршөөгөөрэй гэж үглэн уйлж байлаа. Би хэлсэн үгнийх нь учрыг ч ойлгох тэнхээгүй байлаа. Угаасаа ч их ухаантай хүн биш л дээ. Тэгээд арай хийж бослоо. Намжлыг баашинтай нь галтчихмаар байв. Цэсма намайг түшиж босголоо. Цэсма минь, болиё доо. Би намжлыг алах гэж ирсэн юм. Согтуудаан гиндэд зодуулчихлаа. Гэхдээ одоо л ч алж чадна л та. Хамгийн гол нь би чамд хайртай шүү дээ. Тийм болохоор хайртай хүнд чинь би гар хүрхэхгүй. Хайргүй байсан ч хүн алж яаж болох вэ? Амьдын хар нүгэл. Харин чамд хэлэхэд манайд байшин өгүүлэхийг энэ намжлал болиулсан баг. Миний үгэнд хэн ч орно. Надаас бүгдээрээ айна гэдэг юм. Хамаагүй хуйлаа овоохоо бариад ч хамаагүй сууй. Үгүй дээ Цэсма минь. Би говийн хүн шүү дээ. Говийн хүн чинь шулуун шудраг байдаг юм. Болиё. Харих минь ээждэн очие. Сайхан хүүхэн, сайхан хайр сэтгэл гэдгийг үзлээ. Чи сайхан амьдраарай. Цус үзээд айсандаа чи сая эвгүй үг хэлчихсэн. Орж намжлаасаа уучлалтгүй. Чи тэгээд сайхан амьдраарай гэж хэлчихээд гэрлүүгэн говин алхлаа. Цогтуудаан говьж явсан юм биш шүү дээ. Цэсма хажуунаас минь түшиг гэхэд би түлхчихлээ. Хамаг хайр сэтгэлэн амьдралаа түлхсэн минь тэртэй гэж хэлээд өвгөн чимээгүй болов. Харганы гал сүрхий дүрлцэн асавч дорхноо л шатаад дуустдаг хойно. Өвгөн шал өөр юм. Магадгүй Цэсмаагаа ч харж байгаа юм уу гэж бодогдохоор гөлийгөөд суучглаа. Надад хэлэх өгч байсангүй. Урсдаг муулааны тос нулимс шиг урсахыг харан хэсгийг авч хуруундаа бөөрөнкөлн нухлаж суулаа. Хүү минь, чи ирж муу өвгний дотрыг онгойлголоо. Энэ тухай би ямар хөвшөнтэй ярилтай биш. Үр хүүхдүүдтэй ярилтай биш. Чамд л ярьж байна. За одоох яриагаа дуусгая да. Чи ядарч байгаа. Тэгээд тэр өдөртөө хот орох Сперцийн цэстээр нь суугаад арилж өглөө. Хотод ирээд амьдрий гэсэн болдоггүй. Цэсматай минь төстэй хүүхэн яасан ч олон юм. Гинт тааралдаад л хүү Цэсма хизээ ирэвэ гэж асуучихмаар адилхан хүүхнүүд байхыг яа. Ялангуяа алсахнаас бол хачин адилхан хүн байдаг юм бэл. Би Цэсмадаан яваад очмоор санагддаг байлаа. Тэгээд ч зүүн хараа хот хоёр ойрхон юм чинь. Өдөр болгон Спертийн машин галтрыг явна. Галтрэгний буудлын дээр олон очсон доо. Хайртайгаан жигтэй их сананда. Тэгээд Цэсматай минь дэндүү адилхан олон хүүхэнтэй. Зүүн хараад дэндүү ойрхон Улаанбаатараасаа бас л яваад өглөө. Ээжтэй очисонгүй. Дандаа л буруу тийшээ явж байдаг тэнэг толгой доо. Явсаар бүр хинти орж бэрхийн хайлуур жоншны уурхайд ажиллаа. Бэрхэд байгаад ашгүй өмнө говийнхоо нэг хүүхэнтэй сайн боллоо. Хэдэн жил ажиллаж байтал бие муудлаа. Уушиг чулуужлаач гих шиг. Бас нөгөө намжилд бууны бөксөөр цохиулсны орог толгой тархиараа өвддөг болсон юмдаг. Хөөхий одоо энэ хөгшин минь л хүн болгосон доо. Амьд яваад чи ах юм гэж бодогддог өдрүүд байсан шүү. Тэгээд уушиг чулуужхад ингэний хоормог сайн гэж хаанаас ааж дуулсан юм. Бид хоёр 66 онд нутагтаан ирсэн юм да. 5 хүүхэдтэй овоо хідэн малтай боллоо. Уг нь уулзаж чадаагүй ээжийн минь үлдээсэн овоо хідэн мал байсан юм. Нэгдэлд өгөөд үлдснийг нь ээж минь харж л байсан. Намайг нэг л өдөр ирнэ. Айлгэр болдог ч юм уу, болоод ирэх ч юм уу. Тэр цагт аж амьдрал нь болгодээ гэдэг байсан юм блэ. Тэнэг хүн тэр энүүгээр тэнэж явсаар уулзаж чадаагүй юм да. Үлдсэн хідэн малыг нь дахин нийгэмчилж байна гэж бус хурааж авсан. Харин сая овоол малтай боллоо. Яах вэ? Хідэн хүүхэд минь хоормог уухтайгаан. Одоо энэ өвгөн хүүхэд ач нарaan зовоохгүй шиг өхвөл боллоо. Дүү ахин маань олон хүүхэдтэй авгай. Энэ хөрмөнд бий. Нөхөр нь тэнд хийх юм.
Хөө минь, миний зүрхэнд чулуу ургасан юм шиг заримдаа бодогддог юм. Хүний цөс мөсөнд чулуу ургалаа гэж ярихаас зүрхэнд ургалаа гэж сонсоогүй л юм да. Тэр чулуу бол цэсмаа минь юм да. Энэ тэнэг зөнөг өвгөн үхэх гэж байж дими ярддаг балан амьт юм. Нээрээ солиотой байх гэж хөө минь битгий бодоорой. Хүний зүрх сэтгэл чинь мартагдаггүй юм байна. Хүн хөгшөр хөөрөн сэтгэлээ барьж чаддаг болоод хэлдэггүй болохоос юу ч бодогдож санагдаж явж болтгоо юм байна. Тэр чулуу бол цэсмаа минь гэж би хэлсэн. Яагаад гэж? Чи сонс. Намайг явсан хойно хөөх юм намжилтай суусан гинлээ. Өөр яах вэ? 1 жил гарan сайхал явсан юм байх. Хүнээс л сонссон үг шүү дээ. Хэн ч гэсэн хүнийг гаднаас нь хараад мэдэх биш дээ. Харахад зарган садгалан хувц сунар сайтай л бол сайн явнаа гэж боддог шүү дээ. Гэтэл жилийн дараа намжил нь архинд орж хөөхий цэсмааг минь хардаж зоддог болсон юм байх. Өнөөдрийнх нь явдлаар хүнийг хардаж болох л байхтай. Харин хүнийг өнгөрснөөр нь харднаа гэдэг их тэнэг муухаг тун хэрцгий балмад дарлал шүү дээ. Нёгийг хайрлахгүй байна л гэсэн үг л дээ. Урдын бүх юмыг нь мэдсээр байж авч суучхаад сонирхлон буурахаар хардна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Би бас л цэсмаадан гай болсон юм да. Бэрхэд байхад улсын ударник гэж цэсмаа минь тэр зүргийг олоод хадгалж байсныг нөгөө муухай намжил нь үзчихсэн юм байх. Тэгээд бөөн юм болж согтуу намжил нь галзуурхтан гар буугаараа цогтөг нөгөө муухай зангаараа цэсмаагийн минь цогсон юм байж. Хөөх юм. Намайг тэр шөнө гуйвад гэрлүүгэн гэлдэрч явхад гомдсон хүүхчийг араас дагаад л яваад байж билээ. Энэ өгөр толгой юу? Тэр өөрөө үнэхээр л илүү ухаантай, илүү чадалтай, илүү хайртай л юм бол хүн гэдэг чинь бусдтай өгөөмөр тэнэн өршөөнгүй дэлгэр ахуй сэтгэлээр хандах ёстой юм байна л. Хүчтэй нь хүчгүйгэн ойлгож өршөөх ёстой юм. Тэгэхгүй бол чонноос ч ялгааны юу байх вэ? Би цэсмаагаан аваад л Улаанбаатар явчихсан бол яалаа гэж тийм юм болох вүлээ. Бид хоёр ядууч гэсэн жаргалтай явах байсан да гэж бодохоор бүх юмны буруутан би өөрөн санагдаж зүрхэнд минь чулуу ургасан юм шиг байдаг юм. Гэхдээ хүү минь ойлгоорой. Би хөгшөндөө сайн шүү. Ёстой л ганц биений минь тал, гэр орны минь гал голомт хөгшин минь л байгаа юм. Миний энэ зэргийн яваа хөгшний минь л ач буянда. Хөгшөнтэйгөө бэрхэд уучраагүй бол би өнгөрсөн. Хаяа залуу насаа санахлаар цэсмаагаан бодохоор өөрийгөө буруутгадаг. Тэрийгээ л чамд хэлсэн. Тэгээд л хойноос нь буян хийж борзонгийн энэ их говьд худаг гаргаад хэдэн жил сахиж суунда. Борзонгийн энэ их говьд ядарч зүдэрсэн, ангаж сангасан явах хүм мал адгуус амтэн алийг тэргэхв. Сангасан бүхнийг ундаалж буян хийж байгаа минь л энэ л дээ. Хөгшний минь хөл гар янгинаж өвддөг. Бага задуудаа халуун хүйтэнд ажилласных үсттэй. Заяа түшиж манай номгон сайн эмчтэй гэлцэх юм. Манай хөгшин л хөл гартай болж байна. Зарим ухаантай хүн чинь залуугаасаа ингэж буян хийх юм да. Одоо ч хөгшин маань курс эмчилгээ хийлгэнэ гэж яваад хэд хонож байна. Маргааш нөгөөдрөөс ирэх бах. Хүү минь буцахтаа дайраад хоноод яваарай. Бид хоёр чамд шин шүл уулгаад явуулна. Би хөгшнөө дагаж явдаггүй юм. Энэ худгаан сахиж байхгүй болохгүй. Бүр үхэж болмооргүй албатай өвгөн шүү гэж заримдаа би хэлээд хүүхдүүдээ инээлгэж суудаг юм да гэж өвгөн яриагаан дуусгаад аль хэдийн унтарсан гансаан тоншоод цаасан тавьж билээ. Нээрэл маргааш нөглөө геологийн ирлээ. Муу мотоцикла машин дээр начлаа. Салхинд саржигнан дэрвэх бержентэн бүрхүүлийнх нь хоошоо харсан онгорхоогоор харвал шаргалтан алдрах их говийн дунд ганцаараа торойх хөгшин тоорой мод шиг бөхтөр хар өвгөн жижигхэн гэрээхэн гадаа зогсоод ажил амьдралын хатуу хөдөөд тахир болсон судсан гүрээж хөхөрсөн гараан даллан нүүх их элсэн манханд нөмрүүлэн уусах мэт улам бүдгэрэн бүрэлдсээр хоцорч билээ. Зах хязгааргүй солонгорон үргэлжлэх борзонгийн их говийн амал
амтэн адгуусны хүртэл амьдралаа залгадаг газар химэн уураг шимт хөрсний аршаан болсон. Тоорын жижиг худгаан сахин сэлбэн сууга. Хатангаар жаахан хөх өвгөн ширчингуй. Нар хүртэл шингэн жаргадаг ихэлсэн махныхаа дунд хүмүүсийн төлөө, байгаль ээжийнхээ төлөө сайхан сэтгэлийн ариун булгаан ундруулсаар суугаадаа гэж өнөөч хүртэл надад санагцсаар байна да. Тоорын булаг гэсний учир энэ аваа.